Мерсэн зүйл далайсан юм. Ахиц та яаж явах вэ? Яаж явах вэ? Яа яа даа. Уусан шиг байгаа юм да. Үнэртэй л байгаа. Үнэртэй л яваад байгаа зү. Ой, его отчин. За, бальчаги машины та таагаа. Шоу хүсэхгүй байхгүй. Ингэ харъхгүй юм. Йоо. Цоно. Би эслийн авахгүй байж чаш таарч яаж байгаа юм бэ? Ямар муухай хөвгөл. Яа тийм. Би эслийн авахгүй байж чаш. Формацио. Оо, бик юм аа.